Нандин өгүүлэлт шүлэг мэдчилгээ пэйждээ нэгдээд илүү олон сонирхолтой өгүүлэлгийг нэг дараас хүлээн авч сонсоорой. Шандын цэцэрлэг 2 дугаар хэсэг. Сонин юм шүү. Хавар болохоор миний сэтгэлд яагаад ч юм үл тайлгдах гониг хурцчихдгийг. Бяцхан бор толгодын дундуур хаврын хөх салхинд шилэрсэн ингэн тэмээний буйлаа шиг алдын нэгэн уй намайг багилчхаад орчлон хорвоо хоосон дүнгнээд л хөлгүй их далайн дунд залуургүй завин дээр гараад суучихсан юм шиг дотор давчтаад байдаг юм. Эр хавар аймгийн захын нэгэн буйтхан суманд сургуулийн барилга шатаж хүний ам эрсдсэн харамсалтай хэрэг гарлаа. Яаралтай дуудлагаар жижүүрийн бүрэлдэхүүнтэй хамт хэргийн газар очлоо. Хүн шиг гониг, түүн шиг эмгэнэл гэж юр байдаггүй биз? 20 хэд хоног хэргийн газар байж сууж тодруулж 3 сар орчим мөрдөж шүүхэд хэргийг нь шилжүүлсэн юм. Хэргийн эзэн Хэнгэргийн дохуур нь тодорхой атал улаан цагаан гэрчлэх гэрчгүй болохоор нэлээдгүй хугацаа алдсан байх. Шовуу далавчныхаа хэмжээгээр өндөрт нисдэггүй болохоор тэрмүү хогшаар үннээ хэлэхгүйгээд хаачих билээ. Эрдэнэбаатар ийхүү өгүүлснээ тамхи асаахаар халаасаа тэмдэрэв. Тэгснээ тамхи шунлагүйхэн хэд сорсноо. Зилүүд буйтхан суйран газар альва мэрэгссэн боловсон хүчин ямагт дутмаг хойно. Ялангуяа багш нар тийм атал гадна дотноос ирсэн суусан хүмүүсийг нутгийн индианууд нь зүгээр байлгахгүй ичээж цавна, илдэвлэж танхаарна. Сургуулийн байртай хамт шатаж нас барсан хохирогч бүсгүй боловсролын яамтай гэрээ хийж илгээлтээр очисон 20 дахь настай эмэгтэй байлаа. Хотод нөхөр хүүхдтэйгээ амьдарч байгаад ажлын байр олдохгүй болохоор 2 жилийн гэрээгээр ирсэн байсан юм билээ хөрхий. Түүнтэй хамт аймгийн төвөөс бас нэг нөхөр очисон байдаг юм. Тэр хоёр сурагчдын дотуур байранд нэг өрөөнд амьдарч залуу нь хойно сурч байгаад хөөгдөөд ирчихсэн утарч балгаж явсан нэгэн байсан агаад орос хэлний багш дутмаг болохоор танил талаараа хөөцөлдөж байгаад тэр суманд очисон байдаг юм. Хүн амьтан танихгүй газар тэд дотносож өдөш оройдоо хин хиндэ хань бараа болцохоодог байсан аж. Гэтэл нөгөө залуу ан хайртай дуртай болсноо хэлж бүсгүйг эвгүй байдалд оруулахгүй юу? Ингээд тэр хоёрын найрсаг харилцаа тасарч багш бүсгүй хоёрын хооронд багш бүсгүй өөрийнхөө өрөөнд нэг шаваа суулгажээ. Залуу бүсгүйг элдвээр хилж сүрдүүлж бүр сүүлдээ сургуулийн захиргаанда насанд хүрээгүй хүүхэд садар самуунд уруу татсан хэмээн нэгэнтээ хэлж байсан байгаа юм. Тэгээд нэг орой ангидаа маргаашийнхаа хичээлийн бэлтгэлийг хийгээд сууж байхад нь хүчирхийлэхдээ боомлчихсан бөгөөд дараа нь ул мөрөө баллахын тулд сургуулийн барилгыг галтчихсан юм билээ. Хэргийг шүүхэд шилжүүлэх хүртэл нойр хоолгүй тэр бүхэл хувцааш тайлах завгүй явсан. Гэмт явдал шийтгэлгүй үлдэнэ гэж үгүй. Шалиг завхаа байна гэдэг нь өөрөө шийтгэл болдог хойно тэр залуу шүүхээс зохих шийтгэлэл авсан да. Шөнө оройд нансаа надад хоол цайд өгүүлнэ. Үнэн дээр би тэр үед ганц би амьдардаг байсан бол харангадаад сөхөрчхөр үе бишгүй л тохиож байсан. Нэг орой Анайл хавц хэрэгтэйгээ ноололж суутал нансаа ирлээ. Тэр 5 дугаар ангиа төгсөөд их сургуулийн сэтгүүлчийн ангид хуваар авчихсан байсан юм. Намайг ажлаа дуусгахыг хүлээгээд шүн оройч хамаагүй хүргэнэ. Тэр орой Анайл оройтс хийж манай өрөөнөөс бид гарлаа. Зуны бүген шөнийн бүрхэх тэнгэрээс шиврээ цагаан бороо үе үехэн дусагнаж сэтгэлийн чандын ботхон бор туулай бидний зүрхнээс зүрхэнд дэгдэн үүр шөнийн мөнгөн шувуу сайн шандын цэцэрлэг дундуур уруу шүргэн нисэлтсэн
25 насны маань тэр алтан хором идүүгээ юр мартав. Би сэтгэл нийлж урссан тэр үдэш ансаагийн өхөөрдөж шингэсэн алаг нүдээ ансаг сормуусараа халахлан байж шивнсэн эрдэнэ би чамайг санаад байдаг болчихжээ. Эсэн байрч тавихын аргагүй хүүг аялгуун зогтсон үгийг одоо ч зүүд нойр зүрх сэтгэл мөч бүхэндээ нандинан дурсаж явдаг юм да. Тэр ингэж өгүүлснээ нэг их дороос санаа алдаад аль хэдийн унтарсан тамхиа хэд хүчлэн сорсноо шүдэнзээ тэмтрэв. Хонголд хэн нэгэн хүний парчгантл инех бас мэнгэр нь бөглөжгүй гэлтэй ханиах сонсогдно. Би өрөөс тамхи татаж сураагүй хэрнээ түүнээс нэг ширхэг тамхи авч асаалаа. Намар нансалмаа сургуультай явлаа. Хурандаа бид хоёр ажил албаныхаа талмаар заримдаа зав чөлөөгөөрөө ээлжлэн хот явж түүнийг эргэж тойрно. Тэр баахан гэрээ санамхай эрх танхи амтан байсан юм. Гэрээ сандаггүй оюутан гэж хаа байлаа да. Эхний жилдээ би ч бас тийм л байсан. Амралт баяр ёслолын үеэр гэртээ ирж хэд хонохдоо миний дэрэгдээс холдно гэж үгүй. Хот суурин газрын сонин хачин өөрийн бичсэн шүлэг зохиолоосоо уншиж эрхэлж тунин инээж хөхөрсөөр өвөл зуных нь богинохон амралт дуусаж нэгнээ хүлээх өдөр хоногуд үргэлжилнэ. Хаяа өдөш хурандаа бид хоёр ганц нэг лонх юм суллах хэрэг гарна. Ялангуяа баяр ёслол тохиох үед. Тэгэхэд хурандаа их дуртай. Нэг их сэтгэлийнхээ гүнээс архисан бүдүүн хоолоогоор дуулж гарна. Би өөрөө дуунд балчирдсан хоолойтой амтан болохоор түүнийг дагаж жаахан аялсан болоод намар цагийн затгалан адуу шиг тэгсгийгээд л чимээгүй болчихно. Хурандаад мэдэхгүй ардын дуу гэж байхгүй. Цаг ямагтл цааш нь дуулаад байгаарай л гин шүү дээ. Тэгэхдээ одоогийн энэ радиогоор дуулдаг дуу биш шүү. Тийм дуунд би ерөөсөө дургүй. Чагнахаар хараагаад байгаа, өрөөгөөд байгаагийн ялгаж салгахын аргагүй чавганц нарын өглөс шиг санагдаад байдаг. Ийм хуурай аялгуутай зандарсан дуунд би дургүй. Жинхэнэ сэтгэл нялхарч дотор цэлмээс нь ардынхаа дуу дуулан шүү гэдгсэн. Тэгснээ бөөнөр бөмбөрөх нулимсаа шудран миний охин чамд сайн гэдгийг би мэднэ. Цаатах чинь миний амин сүнс юм шүү дээ. Би хамгал залуу насаа түүний төлөө илээсэн хүн. Би та хоёрт байдаг бүхнээ зориулах ёстой болсноо мэдэж байна гэж ирээд л эв хавгүйх нь нулимсаа арчдагсан. Ер нь эр хүн нас жаахан өтлөөд ирэхээрээ уйрамтгай бас дээр нь уйламтгай болчихдаг юм билээ. Бас нансалмаагийнхаа олон шүлгүүдийг сонссон авч энэ шүлгийг нь би ерөөсөө мартаж чаддгүй юм гэснээ чи сонсох уу? Гэснээ намайг аргадангүй хараад баруун гараараа үсээ харагшин нэлээд хоолой засан. Хэсэг бусагхан үүсийн цайзад харгалзах чадал од сэрэв. Нойрон сэргээх гэж сунайхт нь нойтон гэгээд туслаар тусагна. Зүнч шовуу бутны ёроолд амгалан зөрүүд дурлал хүнжлийн хунайсанд нялав. Хожимдсан харуусал цэцэг төөж мартагдсан үгээр ирэх зангидна. Намхан дэлэнч хурмилсныг тэмдэглэж малармэгийн шүлгийн түүбэр дээр дарсны жүнзээ лаами тасааж зогсоол дээрээ харгалзагч од бидэн зоргоор амьдралыг харааж болгоно. Эрдэнэбаатар инхүү уншснаа зовхон бүлцээсэн хонин борнодээ ойр ойрхон хэд анивчаад захирдж саарлцсан хоолойгоор төгсгөлд нь 1992 оны 10 сарын 1 гэсэн байдаг юм хэмээн чимээгүй болов.
Тэгснээ дэрэгдэх тамхины үлдэгдлээ хийдэг хогийн сав руу тонгоон татаж буй тамхиныхаа үнснийг сэгсэрснээ. Өөрийг чинь жаахан чилээгээд байна да гэснээ тэрүүхэндээ нэмсэглэн би ч ер нь хүнийг баахан чилээж уур унтууг нь хүргэдэг ажилтай амтан да. Яриад л байх уу хэмээн надаас асуунгүй харав. Би хаяа сэтгэлээ онгойтл ярих ч бас зүгээр шүү. Урандаа бид хоёр хаа нэг ярьсаар суугаад би нэг ийм чин сэтгэлийн ярианд дуртай болчихсон юм. Нансайг төгсөх жил хааны алба халаатай эзний алба ээлжтэй жамаар тушаал дэвшиж хот руу шилжиж ирлээ. Ажлын газраас маань 2 өрөө байр өгч нансаа бид хоёр хурим найргаж нэг их сүртэй ч юм хийсэнгүй даруухан тэмдэглээд өнгөрлөө. Намайг хурмын ордонд хурмын ёслол хий гэхэд нансалмаа зөвшөөрөөгүй. Зүгээр л нэг айхтар үг хэлсэн юм. Юу гэхээр ад жаргалт нөхөр байдаггүй юм гэсэнгээд нэг домог шиг түүх ярьсансан. Үргэлжлэлийг дараагийн хэсгээр